За цахим сургууль, мэдлээ сургуулийг бид нэр байгуулсан. За энэ бол Монгол улсын хэмжээнд үндэсний хэмжээнд байгуулагдсан хамгийн олон хүүхэдтэй ийм сургууль өнөөдөр 10407 хүүхэд өнөөдөр энэ сургуулаар одоо суралцж байна. За тэгэхээр 21 аймаг 9 дүүрэг 499 одоо сургуулийн хүүхдүүд одоо өнөөдөр энэ мэдлээ сургуульд өнөөдөр сурж байна. За энэ мэдлээ сургуулийн онцлог нь өнөөдөр юу байв гэхээр хүүхэд өнөөдөр хаан амьдарч хаан сурж байгаасаа үйлшилтгэлээд Монголын хамгийн сайн багш нараар одоо хичээл залах энэ боломжуудыг бид нар олгож байна гэсэн. За тэгэхээр асуудал яг юунд байсан, юунд байгаа вэ гэхээр одоо хөдөө орон нутгад байгаа цөөн хүүхд суралцдаг, цөөн багштай одоо энэ сургуулиуд дээр хүүхдийн нөгөө 10 дугаар ангид орохдоо сонгон хичээлээ сонгодог. За ингээд хичээлээ сонгохоор сонгоны бүлэг хамгийн багадаа 15-20 хүүхдтэй бүлэг бүрдэх ийм нөхцөл байдал байдаг учраас тэр болгон одоо сумууд дээр хүүхд зөөнтэй багц зөөнтэй сургуулиуд дээр сонгоны бүлэг байгуулагч чаддгүй учраас хүүхэд өөрийнхөө сонгосон өөрийнхөө дуртай хичээлээ сонгож өөрийгөө одоо бэлтгэж яасан шалгалтаа өгч өөрийнхөө дуртай мэргэжлээ сурах энэ болцыг хомсдол байсан. Их одоо юутай байсан. Асуудалтай байсан. Тэгэхээр энийг шийдэж байгаа хамгийн том шийдэл бол энэ мэдлээ сургуул. Тийм учраас өнөөдөр сонгоны бүлэг бүрдээгүй 499 одоо сургуулийн 10407 хүүхэд бол өөрийнхөө одоо сонгосон мэрэгчлээ сонгож, юу хичээлээ сонгож одоо ингээд энэ мэдлээ сургууль дээр хамрагдаж байна. За өнөөдрийн байдлаар бол 10 дугаар ангийн хүүхдүүд хамрагдаж байгаа. Энэ намрын бид нэр 9 сарын 1-нд 11 12 дугаар ангийн хүүхдүүдийг Монгол улс даяар одоо хамруулах энэ боломжуудыг олгож байгаа. Хүүхэд бүрт одоо тэгш хамран сурах одоо энэ боломжуудыг олгож байгаа юм шийдэл юм а гэдэг бас онцлог хэлж бодож байна.